Найрамдад төслийн хүрээнд хэрэгжиж байгаа дархан формын хамтдаа хөгжийн хөгжлийн бэрхшээлтэй 1-2 дугаар ангийн сурагчдын боловсролын үйлчлэгээний талаарх хилцүүлэг боллоо. Хилцүүлгээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй ээж нарт тулгамдж байх судал, сайн туршлага хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд нээлттэй үйлчлэгээ хөнгөлтүүлд, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй ажиллах арга зүй, тэдний өмнө тулгамдж буй саад бэрхшээлийг арилгах, гарц шийдлийг нийгмийн салбарын удирдлагууд, ерхий боловсролын сургуулийн захирал, нийгмийн ажилтан, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн төвийн мэрэгчлэнүүд хилцлээ. За тус хилцүүлэгт ерхий боловсролын сургуулийн 1-2 дугаар ангид сурч буй хөгжлийн бэрхшээлтэй сурагчид, тэдний асран хамгаалагч, анги удирдсан багш, ангийн сурагчид сургуулийн удирдлагууд хамрагдсан юм а. За хилцүүлгийн маань гол одоо зохион байгуулах шалтгаан гэх юм бол хичээлийн шинжил эхлээд одоо боловсролын үйлчлэгээ авч байгаа 1-2 дугаар ангийн сурагчид, ялангуяа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд бол энэ одоо боловсролын үйлчлэгээний тэгш хүртээмжтэй байдал бас яг одоо нөхцөл байдал газар дээр асуудал байна гэдэг хөгжлийн хүүхдүүдийн эцэгчүүд, за зарим анги удирдсан багш нар бол асуудал тавьж орж ирж байгаа. Энэ асуудлыг бид хамтдаа өнөөдөр сонсё. Тэрний тулгамдаад байгаа асуудлыг гаргаж ирье. Мөн хамтдаа бид ямар одоо гарт шийдэл хүрч болох нь гэдэг өнөөдөр хилцүүлээд гарах юм аа. Өнөөдөр хилцүүлэх талаар одоо манай зорилт бүлгийн хүүхдүүд, мөн тэдний ангийнх нь найзууд, анги удирдсан багш нар, за мөн эцэгхийнх нь төлөөлөл сургуулийн удирдлагууд оролцож байгаа. Өөрөөр хэлэх юм бол боловсролын үйлчлэгийг тийш хүртээмжтэй байлгахын тулд манай боловсролын үйлчлэгээ авч байгаа бүх одоо салбар нэгжийн төлөөлөл оролцож байна гэсэн. А энэ хилцүүлгийн бас үр дүн бид нар одоо хичээлийн шинжилгээ төгсгөл буюу 25 оны 5 дугаар сард дахин зохион байгуулах гэж бодож байгаа. Өнөөдөр бид нар асуудлуудаа гаргаж ирнэ. Өнөөдөр бид нар шийдлээ ярилцна. А энэ бидний хийсэн хилцүүлгийн үр дүн ямар байна гэдэг бид нар хичээлийн шинжилгээ төгсгөл дахин ярилцгаараа онцлогтой юм аа. Хамтдаа хөгжийн хилцүүлгийн гол зорилго нь боловсролын үйлчлэгээнд хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд хамрагдахад хуулийн хэрэгжилт хэрхэн хангагдаж буй талаарх асуудлыг сайжруулах зорилготой юм аа.